Сайн байцгаана уу? Налуучуудаа хайр түгээе. Мэндчилгээ хүргэлтийн хамт олноос та бүхэндээ ээлжит нэгэн шинэхэн дугаараа эгшиглэн охины төрсөн өдрийн баяраар үргэлжлүүлж байна. Аав ээжийнхэн амьдралд хөг аялгау нэмж алтан дэлхийд мэндэлсэн хайртай үр минь чамдаа төрсөн өдрийн мэнд хүргэе хэмээн илгээсэн чин сэтгэлийн мэндчилгээг хамтдаа уламжлал. Чамайг угтсан одоо тийм таньдагч. Сайн уу? Эгшиглэн мөн үү? Аа, эгч чинь чамтай түр уулзаж болох уу? Мэндчилгээ хүргэлтийн хамт олон маань ээлжид төрсөн өдрийн эзэн болсон эгшиглэн охинтойгоо уулзаад байна. За, тэгээд дөнгөж сая бас ээж нь утсаар яриад дуудсан байх гэж бодож байна. Аа, бид налуучуудад хайр түгээе гээд хүмүүсийн төрсөн өдрийн баяр дээр гэнтийн бэлэг барьдаг хүмүүсийн хүсэлтийг биелүүлдэг хамт олноос эгшиглэндээ төрсөн өдрийн мэнд хүргээд хүрэлцэн ирээд байна. За, баярлалаа. За, бичлэг эхлэхээс өмнө анайн дүүтэйгээ танилцъя. Манай эгшиглэн аль сургуулийн хэддүгээр ангийн сурагч вэ? Би 103 дугаар сургуулийн 7 дугаар ангийн сурагч, 7 анги. За, тэгээд нөгөө төрсөн өдрөөр гэнтийн бэлэг барьдаг гэж хэлсэн шүү дээ, тий. Ер нь эгшиглэн чам surprise барих хэрэгтэй хүн байгаа юу? Энэ бэлгийг хараад за тэр л явуулсан байх даа гээд хоёлаа нэг таах гээд үзвэл. Аав ээж хоёр л ах та. За, манай эгшиглэн чинь айлын том байна. Доороо хэдэн дүүтэй билээ? 3. За, тэгэлгүй яах вэ? Тийм, мэдээж бас төрсөн өдрийн баяр дээр нь бид бүхнээр дамжуулаад хайртай аав ээж болон хөөрхөн гурван дүү нь чин сэтгэлийн бэлгийг тэгээд бас маш гоё мэндчилгээний үгсийг илгээсэн байна. Тэгээд эгч чинь эхлээд талархлын үгийг нь уншихаас өмнө энэ хөөрхөн төрсөн өдрийн бэлгийг нь дүүдээ гардуулаад аав ээжийнх нь сайхан үгсийг уншиж танилцуулъя. 10 сар тийхтээ догдлон хүлээсэн үр минь юм шүү. Амиа хуваан байж төрүүлэхдээ баярлаж угтсан үндэс минь юм шүү. Ангир уургаан амлуулахдаа бүхий л зовлонг минь мартуулсан жаргал минь юм шүү. Омголон залуу насыг минь оосорлож орчлонд биднийг ижий аав болгосон охин үр минь юм шүү. Нарыг атгаж ирсэн миний охин, насыг минь хучиж ирсэн миний охин, нартад дандаа дулаан явуулах гэж бидэндээ заяасан миний охин, нандин бүхнийг мэдрүүлэх гэж ижий аавдаа ирсэн юм шүү миний охин. Хүж дэлхийн цэцэгсээр сэтгэл бүхнээ чимээд хүрч болох оргил бүхэн рүү тэмүүлээрэй үр минь. Хүмүүн бүхний харцанд од болон гялалзаад хүслийн цагаан оргилдоо хун шувуу шиг дэвж яваарай миний охин. Хязгааргүй их хайртай шүү. Төрсөн өдрийн мэнд хүргэе гэсэн байна. За, тэгээд энэ гоё сэтгэл шингэсэн бэлгийг эгч нь дүүдээ уламжилж байна. Хүлээн авна уу? Ээж аав хөөрхөн дүү нарынхаа зүгээс төрсөн өдрийн мэндийг дахин дэвшүүлье. Тэгээд манай эгшиглэнгийн маань хувьд ээж аав нь хоёулаа бас хүчний байгууллагт улс эх орныхоо эрүүл одоо амар тайван амьдралын төлөө тангараг өргөсөн хүмүүс өглөөний наран мандахаас үдшийн бүрий хүртэл эх орныхоо төлөө үрсийнхаа төлөө аав ээжийнхаа энэ их ажлын ачааллыг хуваалцаж арыг минь бат даадагт дүү нараа дандаа харж хандаж аав ээждээ маш том түшиг болдогт баярлаж явдаг шүү гэдэг үгийг бид бүхнээр дайсан. Одоо тэр бичлэгийг бас аав ээж хоёр нь шууд үзээд сууж байгаа. Охин маань яаж хүлээж авсан бол бид нарт бас хэлэхийг хүссэн үг байгаа болов уу гээд үзэх байх. Хоёулаа гоё сэтгэлээсээ хуваалцъя. Аав ээждээ талархал дэвшүүлье. Намайг өдий хүртэл ингээд өсгөж тээж явсанд бүр маш их баярлалаа. Хамгийн гол нь миний охин хичээл номоо маш сайн хийж улс эх орондоо ихийг хийж бүтээх мундаг охин болох ёстой шүү, хайртай шүү гэсэн байна. Тэгээд хайртай гэр бүлд нь за тэгээд мөн эгшиглэндээ аз жаргалыг хүсээд хоёулаа энэ удаагийнхаа бичлэгийг өндөрлөё. Баярлалаа..